За Сэмбэнцгүн намайг баяр сайхны наман гэдэг би төгөлдөр хүрээний дугууланд явдаг. Одоо өнөөдөр хичээлийн дараа гэдэг хөтөлбөр явж байгаа. Өнөөдөр хүүхдүүд ямар дугуулан сонгосныг сонирхцгаая. Одоо энэ сургалтын эсэлт авж байна. Энд эцтэй орондоо сургалт бүртгүүлээр лиш ороод бүртгүүлээ. Одоо өнөөдөр явахыг харж байгаа. Энэ жил ямар дугуйд бүртгүүлсэн бэ? Хөл бөмбөг англи хэл. Зургийн дугуйл нь тэгээд англи хэл. Шатар, бүжиг, спорт бүжиг. За тийш явах. Одоо хүүхдүүд өртөлгөө ороод зоос аваа тэгээд эндээс дуртай юм авч болно. За энэ хичээлийн юм байгаа. Алтан хонх таадаг өрөөгнэ. Өнөр орж бол энд ингээд даран байгаа өнгийн бэрэмлээ шавруудыг дээр нэг өнгийн бэрэмлээ шавруудтай байрыг нь харуулах юм бол заасан. За баярлаа. Зэнада манай намайсан кофе шоп байна. Чи энэ жил ямар дугууланд бүртгүүлсэн бэ? Англи хэл. Бүжгийн дугууланд бүртгүүлсэн. Одоо бүртгүүлэх гэж явж байна. За баярлаа. Ямар дугууланд бүртгүүлэх? Спорт бүжиг. За. Чи дугууланд бүртгүүлсэн үү? Эцтэй орон дээр. За одоо өнөөдөр гарцгаая. 12-оос 2 цагийн хооронд тоглолтог төгөлдөр. Одоо энэ манай тоглоомын талбай байна. Та энэ жил эцтэй орон дээр сургалтанд бүртгүүлсэн үү? Бүртгүүлсэн. Ямар Монгол үз. зураг? Гар урал. Баярлаа. Чимэглэх урлаг. Би уран зургийн сургалт. Чи эцтэй оронд төгөлдөр хуур байгаа. Тэгээд спорт үзэг. Тэгээд жүжигчүү гар зодон. Тэгээд чимэглэх урлаг. Тэгээд уран зураг. Тэгээд цаашаа зүүн заагаа дөө. Энэ бол манай хөл бөмбөгийн талбай. Энэ дээр хүүхдүүд бариста хичээс хөл бөмбөг аваад энэ дээр тоглож болно. Энд хэлээсэл гинэ бүх бараа 3-5 ундааны сан. Энэ ямар хүртэй бэ? Энэ болохоор хувцсныхаа холиос хөлөг хийдэг байгаа. За хүүхдүүд маань 2-3 ундааны саваар энд байгаа хувцснуудаас өөртөө таарсан тохирох хувцснуудыг сонгоод авах боломжтой байгаа. Баярлаа. Манай эцтэй орон иймэрхүү байна. Тэгээд та ч гэсэн хурж ирээд эцтэй орон дээр сургалтанд бүртгүүлээд тэгээд сургалтанд бүртгүүлсэн хүүхдүүдэд амжилт хүсье. Баяртай.